За төрийн өмчийн одоо хуулийн гол үзлээр хэмжлэн засаглыг сайжруулах гэж байгаа. Тэгэхээр сүүлийн одоо 30 жилийн хугацаанд за өмч хөвчлөл төрийн өмчийн компаниудын засаглыг харахаар бас нэг зүйл бас дутуу харагдаад байдаг юм аа. Дотоод засаглал буюу тухайн компани засагалт голцоо төрийнхөө өөртөө орж эхэлсэн. За магадгүй манай их одоо яамд хамгийн газрын одоо зарим голлох яамдын дарга нар бол одоо хэдэн ч төрийн өмчийн компани тооцод байдгийг би бол мэдэхгүй. Тэгээ бүгдээрээ одоо суперменүүд л юм шиг байгаа гэж би бол хараад байдаг зарим талаараа. За нөгөө талаараа хараат бус гэтэр гэдэг гişүүдээр ингээд овоо нэг юм бодож байгаа оруулаад ирсэн. Зарим хараат бус гişүүд нь хамгийн их ашиг сонирхолтой хараат хэн нэгэн хүнээс хамааралтай хараат байдлаар бас байх гэдэг ийм зүйл байдаг. Тэгээ үндсэндээ энэ юу болдгоо гэхээр одоо улс төрийн циклэр ч гэдэг юм уу янз бүрийн циклэр тэнд байгаа байгууллагын хамт олон за мэдлэг чадвартай, ур чадвартай ийм ажилчид нь бол одоо бас гарах гэдэг нэг юм эсэл нэлээд нүүрэлсэн байдаг. Тэгэхээр би нэг үг хэлэх гээд байна вөхөр энэхүү хуулиндаа одоо сайн зөрг гишүүн манаас энийг бол би дэмждэг гишүүн гэж би ойлгодог. Тэнд байгаа ажилчдад тодорхой одоо хувьцааг нь олгох гадаад дотоодын бас туршлагууд байдаг. Америк нэгдсэн улсын ESOP гэдэг хөтөлбөр бол одоо манай Монгол улсад бас хэрэгжилж үзэх гэж байгаа. Тэгээ ерөөсө болоогүй. Тэгээ энэ миний энэ хуулинд энэ оруулсан уу, судалсан уу, одоо хууль хэлцэх шатанд оруулаад хийгээ явал яадаг юм бэ гэдэг. Өөрөөр хэлбэл ажил хөдөлмөр эхэлж байгаа хүмүүсийг урамшуулах хэрэгтэй байна. Дотоод хяналтыг өөрөө өөрсдөө нь хийлгэмээр байна. Өөрийнхөө тогооноосоо хулгай хийх юм бол өөрийнх нь өрөө өгөөж буурна. Би илүү их үр ашигтай ажиллаж ийж энэ компани нэг ч гэсэн одоо эрэг шургыг одоо хайрлаж гамнаж скул төр дотор байгаа янз бүрийн болохгүй бүтэхгүй удирдлага менежмент алдагдлыг одоо бууруулж ийж одоо би үр шимээ хүртэх юмаа гэдэг энэ ойлголтыг бий болгох юм бол энэ бол маш нэлээд том өөрчлөлт гарах болов гэдгийг бол хувийн компаниуд бол одоо хийгээд эхэлчихсэн. Түлхүүр ажилчтай хувьцаа өгдөг, урт хугацаанд нөхцөлтэй одоо тэтгэврийн даатгалыг өгдөг. Өөрийнхөө одоо даваа эрхийн хувьцаануудыг өгдөг. Энэ нь өөрөө нэгдүгürt болсон хүчин доктор сууршилтай. За нөгөө талаар бол компани засагалт бол одоо маш үр өгөөжтэй ийм одоо зүйл байдаг. Тэгэхээр энэ тал дээр одоо ямар санаа оноо байна вэ? Хуулийн төсөл дээр одоо оруулууд ямар вэ гэдэг зүйлийг бол би бас хэлмээр байна. За хоёрдугаар яг компаниудыг ховчлох хувийн хвшлийн оролцоо тодорхой хэмжээнд оруулж ирэхийг бол одоо бас зүйтэй. Гэхдээ одоо орж ирэхгүй байгаа шалтгаан юу вэ? Тухайлбал одоо банкуд дээр 20% нэг одоо хүн эзэмшнэ гэдэг. Ер нь яг төрийн гэлтгүй манай хувийн компаниуд ч гэсэн ер нь бол олон нийтийн болох энэ зүйл нь явахгүй гадаг цааш шалтгаан одоо яг юу гэдэг юм бэ гэдэг зүйлийг бол асуумаар. Хууль санаачлаг сайн зураг гишүүний микрофоныг нэг 3 номер. За бас Эрдэнэт гишүүнтэйгээ ер нь санал нэг байгаа. За миний энэ одоо өргөн барьж байгаа яг төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль өөрчлөлт оруулах асуудал маань ер нь энэ иргэний хууль. За дээрэс нь Монгол Улсын бодлогын бичиг баримтад тусагдаад байгаа энэ төр аж ахуй эрхлэлтэй холбоотой ямар төрлийн хуулийн этгээд байгуулж болох юм бэ? Энэ байгуулсан хуулийн этгээдийн засаглал ил тод байдлыг хангахад ямар арга хэмжээнүүд авахар төлөвлөсөн бэ гэдэг энэ зорилтуудыг л хангахын тулд явж байгаа. За ерөн зүгээр яг таны бас асуултанд удирдах байгаа олон асуудлыг цогц байдлаар нь шийдэхийн тулд засгийн газраас өргөн барьсан нийтийн өмчийн тухай хууль болон төрийн болон орон нутгийн өмчид компанийн бүтээмж ил тод байдал засаглыг сайжруулах хууль дээр бид нэр иж бүрнээр нь ярьж болно. Энийг бол дэмжиж байгаа. За энэ хуулийн төсөл бол цаашдаа одоо байгаа энэ иргэний суурь хуулийн үзэл баримталтай нийцэхгүй дээрэс нь наад захын одоо дотоод энэ хяналтуудын бүтэц ажиллах эсэх нь тодорхойгүй ийм хуулийн этгээдүүдийг ерөн хааж өгөө л гэдэг зүйл байж байгаа. За засгийн газраас өргөн барьсан тэр хуулийн төслийг одоо болдог бол энэ хаврын жуулгандаа баталмаар байна. За мэдээж хэрэгж хугацаа шууд батлагдсны дагуу хэрэгжих боломжгүй байна. Тийм учраас наан уртж энэ төрлийн өмчит үйлдвэрийн газруудыг компани хэлбэрт дор хаяж шилжүүлээч гэдэг зүйлийг л тавьж байгаа. Өнөөдөр тууцагддаг бол үндсэндээ компани дунд хугацааны болоод одоо хууль заасан зарим чиглэлүүдийг одоо баталгаажуулахаас гадна ерөн бас хяналтын бүтцшүүдээ. За дээрэс нь компани бүтцэд бас дотоод аудитын болоо комплайенсийн нэгжүүд ажиллах болцоотой. Тэгэхээр төрийн өмчт үйлдвэрийн газар дээр энэ ажиллах хэсэг нь бас тодорхойгүй байна. За мэдээж дараагийн бас нэг хяналтын асуудал чинь эргээд хувьцааг нь бас олон нийтэд буюу зөвхөн төр эзэмшээд байх олон нийтийг оруулж бас энэ хяналтыг сайжруулах энэ үр өгөөжөөс бас бүгд хүртэх энэ зарчмыг баримтлах ёстой. Мөн таны ярьж байгаа бас
тухайлан хувьцааг за давуу эрхийн хувьцаа байх уу, энгийн хувьцаа байх уу, энэ бол бас тодорхой кейс болгон дээр ярьж болно. Энэ асуудлыг ажилчинд бас тодорхой олгох энэ асуудал байж болно. Энэ асуудлыг бол манай хувийн зарим компаниуд бол хэрэгжүүлээ явдаг шүү дээ. Апо хувьцаатай компани бол бас тодорхой боловсон хүчний доктор сурвалжтайгаас гадна хяналтыг бас одоо хэрэгжүүлэх үүднээс бол ингээ хэрэгжүүлээ явж байгаа. Тэгэхээр энэ зүйлүүдийг бол бас зайлшгүй өндөр ур чадварын мэрэгчлэнүүд бас ажилдаг энэ салбарууд дээр илүү тохиромжтой юм шиг байлээ. Энийг одоо хувийн хвшилт гэдэг юм уу? За яг хөө зүгээр энэ гадагшаа бас боловсон хүчний урсгал бас гарчаад байгаа. Энэ үе дээр бол одоо тогтоон барих үүднээс бол уг нь бас өгдөг, дээрээс нь бас хяналтыг сайжруулаад явдаг. Ийм одоо таны ажилтнанд бас хувьцааг нь энэ хувьцааны энгийн бахуу давуу ирэх бахуу тусдаа асуудал өглөө гэхэд бас тодорхой хэмжээний хяналт бол сайжирдаг, үр ашиг сайжирдаг, ашиг нэмэгдэх гэсэн ийм одоо тодорхой сайн жишээнүүд бол байгаа. Тэгээд мэдээж одоо энэ төрийн эмчилгээ компаниудыг бас олон нийтийн болох биржээр арилжаалахад бас саад учруулж байгаа нэг зүйл бол банкны хуулийг дагаад маш том буруу ойлголт одоо зохицуулт орцсон. Тодорхой одоо юу гэдэг нэгдмэл гэдэг юм уу ашиг сонирхол хамаарал бүхий этгээдүүд тухайн компани 5-аас дээш хувийг эзэмших боломжгүй болгоо хийцэн. Тэгээ энэ өөрөө эргээд бас одоо тодорхой хэмжээний энэ өмч хөвчлийг гэхүү одоо өмч хөвчл гэж ярьж болохгүй олон нийтийг одоо бас энэ хувьцааг энэ төрийн эмчт бол орон нутгийн эмч компанийг бас санал болгох за биржээр арилжаалахад бас томоохон саад болчиход байгаа. Инээсэж болоод энэ банкны гэдэг юм уу төрд байгаа юм банкны хөвчлүүд ч гэсэн тийм сайн үр дүнтэй хэрэгжиж чадахгүй байгаа гэдэг нь бол нууц шээ. Тэгээд ерөн зүгээр энэ иргэний хуулийнхаа суурь концептны эцүүлж энэ хуулийн этгээдийн төрөл хэлбэрийг бий болгоё л гэсэн ийм санаагаар энэ хуулийн төсөл явж байгаа. Тэгээд таны бус саналуудыг засгийн газрын өргөн барьсан тэр төрийн эмчийн багц хууль дээр бидэд ярилцаад шийдээд явах болцоотой. За Эрдэнэт гишүүн тодруулж асууя. Яг компани хууль маань өөрөө бас одоогийн яг хууль хэрэгцээ үед бол бас учир дутагдaltaй нэлээд юмнууд бол байгаа. За яг төрийн эмчийн компаниудыг үйлдвэрийн газруудыг компани болгоод ингээд нэгдмэл нэг стандарт юу н оруулах нь бол одоо дэмжиж байна. За компани хуулиа дагаад бас засаж анзлахгүй бол бас одоо төрийн эмчийн компаниудыг яг одоогийн одоо компани тухай хуулиудаар ингээд явуулахаар таарахгүй асуудлууд байгаа. Төрийн эмчийн компани маань өөрөө одоо нийгмийн шин чанартай одоо төрийн эмчийн компаниуд бас байдаг тийм үү? Тухайлбал одоо нийтийн тээвэрч гэдэг юм уу? За одоо өөр бусад станц ч гэдэг юм уу? Тэгээ энэ зүйлийг давхар бас харж үзээрэй. Өөрөөр хэлбэл компани тухай хуулийг ер нь бол яг энэ хууль хэрвээ батлагдвал дагаж зайлшгүй өөрчлөх, сайжруулах юм бол шаардлага бол байгаа гэдгийг бол хэлмээр байна. За санал хэллээ. Батнайрамл гишүүний нэрийг